Тэгэхээр жишээлбэл байдлаас үйлдвэрлэлдээ эрхлэгч дүүлтэр эрхлэгчдийн нэг яг тэнд ч байгаа гол асуудлууд нь юу байна? Төрөөс бас одоо жилтэр тусам одоо эдгэрийн одоо хэсэг нь илүү анхаарч ажиллаж байгаа шүү дээ. Яг ямар тодорхой одоо тэмцээнд. За баярлалаа. За өнөөдрийн одоо арга хэмжээний тухайд бол эсвэл 2022 онд манай одоо жишээлбэл үйлдвэрлэлийг дэмжих сангаас одоо санхүүжилт авсан ийм одоо байгууллагуудын төлөөллөлүүд за мөн одоо өмнөх одоо онуудад үйл ажиллагаагаа явуулж исэн жижиг дундын газруудын захирлууд нийлсэн одоо лидер клубыг одоо бас байгуулсан байгаа. Энэхүү одоо клубын одоо төлөөллөлүүд бас одоо хөрөлцөө ирсэн юм уулзд болж байна. За ирэх 2023 оны хугацаанд бол 54 одоо тэрбум төгрөгийн одоо санхүүжилтийг бол төсөлсөн байгаа. Гэхдээ энэхүү санхүүжилтийг бол улсын төсөв тусгалгүйгээр өмнөх оны одоо жижиг дүүлдвэрлэлийн одоо энд одоо зээлүүд авсан эдгээр одоо бас бизнес эрхлэгч нарын одоо иргэн төлөвлөлтөөр санхүүжүүлэхээр бол одоо болсон байгаа. За зөвхөн одоо яг яамны зүгээс одоо бизнес эрхлэгч нарын одоо зээлийг олгоод ингээд зогсохгүй байнгын үйл ажиллагааг одоо хангах. За тэдний одоо хамтын ажиллагааг хангах асуудал яг бизнесээ эрхлээж явж байгаа тэр цаг үед дээр нь тулгарч байгаа эдгээр асуудлуудыг шийдвэрлэх энэ чиглэлийн одоо ажлуудыг бас тогтмол зохион байгуулдаг. За үүний одоо бас нэг жишээ нь бол одоо өнөөдрийн энэ арга хэмжээ бол болж байна. За өнөөдрийн арга хэмжээг зөвхөн одоо зохион байгуулалт зогсохгүй цаашдаа захирлуудын тэр зөвлөөрөө дамжуулж үйл ажиллагаануудаа идэвхжүүлэх за мөн одоо олон төрлийн үзэсгэлэн худалдаа мэдээллүүдийг зохион байгуулах ажлуудыг бас яам болон одоо жижиг дунд үйлдвэрлэлийн газраас зохион байгуулахаар бас ярилцж байна. Тэгээ өнөөдөр бол одоо хөгжлөлөд нэртэй бас шинэ одоо хөтөлбөрийг үүсгэнэ зарлж байгаа. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд одоо менторшип хөтөлбөр чадваржуулах сургалтууд за хамтын одоо үйл ажиллагааг дэмжсэн ийм арга хэмжээнүүдийг бол цаашдаа зохион байгуулна. За яамны зүгээс бол үндсэндээ махан бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх чиглэлийн ажлуудтай бас голчлон ажиллаж байна. Энэ төрлийн бас одоо бизнес эрхлэгчид нарт илүү таатай боломжийг олгох үүднээс бол одоо махны экспортын суур асуудал болсон малын эрүүл ахуй одоо вакцин жуулчлалт үүнтэй холбогдлоо асуудлуудыг зохицуурын шийдвэрлэх хэдэн бүсүүдийг бас одоо байгууллаа. Засгийн газрын хуралдаанаар бомб дагнсан баруун болон зүүн хойд одоо хэсгүүд дээр үндсэндээ энэ одоо бүсүүдийг байгууллаа. Тэгэхээр энд бол цаашдаа бизнес эрхлэгчдэд нэлээд их юм боломжийг олгосон ийм одоо тусгай бүсүүд бол бий болоод явна гэсэн үг. За мөн дээрэс нь аж ахуй нэгжүүд тулгамдж байгаа одоо бүтээгдэхүүн үйлчилгээгээ экспортод гаргахад маш их одоо хүндрэлтэй асуудлууд их байдаг юм байна. Энэ асуудлуудыг бүдингийн бас нэг үршлэн одоо судлаад ажиллаж байна. За жишээ нь хэм бол одоо махыг экспортод гаргахад нэг аж ахуй нэгж 54 орчим одоо бичиг баримтыг бүрдүүлж байгаа. За ингээд нийтдээ 7 байгууллага тэрхүү одоо бичиг баримтуудаа 13 өдөр хүлээж ээж өгж зөвшөөрлөө авч байгаа. 361 саяг зарцуулж байгаа. Тэгэхээр энэ бол одоо ер нь бол одоо маш их одоо хүн суртал юм ажлууд бас байна. За үүний цаана одоо бас хөдөлгөөний асуудал хүртэл одоо яригдах юм одоо төслүүд бүрдэж байгаа. Энийг бол одоо яамны зүгээс бол цахимжуулах юм хэлбэрийг бол одоо бий болгож явж байна. Эхний удаад бол махны экспортын нэр төлийн бүтээгдэхүүн дээр энэ нэг цонхны үйлчилгээ бол үндсэндээ туршилтууд нь хийгдээд ингээд одоо 2023 он эхний үйлдвэрлэлт альбиасаар одоо энэ нэг цонхоор бол үйлчилж эхэлнэ. За хоёрт нь дараа дараагийн одоо бүтээгдэхүүнүүд дээр одоо энэхүү одоо бас нэг цонхны үйлчилгээнүүд нь хэрэгтэй ингээд явна. За яванда одоо энэ далд эдинскийг одоо үндсэндээ ил болгох. За энэ хөдөө аж ахуйн биржийн үйл ажиллагааг сайжруулах энэ чиглэлийн ажлууд бас бий болж малчид, газар тариалчид, за мөн одоо жижиг дунд бизнес эрхлэгч нар шууд өөрсдөө экспортын одоо ямар нэгэн шат дамжлаггүйгээр, чэнжгүйгээр одоо худалдаалахын боломжуудыг бас бий болгох чиглэлээр ажиллах хэрэгтэй гэж одоо яамны зүгээс үзэж байгаа маа. Энэ бүх байдлууд бол ингээд алхам алхмаар бол эхэлж байна. За 2023 оны одоо төсөвтэй холбогдлолтой өмнөх хугацаанд одоо зээл авсан аж ахуй нэгжүүдийг би бас уриалмаар байна. За мөн одоо энэ бол эргэн төлөлтөө бас хийж дараа дараагийн бизнес эрхлэгч нартай боломж олгох энэ ажлуудыг бас та бүхэн маань анхаарч одоо сорилцлогтой ажиллаарай. За ингээд аль талаасаа хамтын ажиллагаагаа нэмэгдүүлэх энэ уулзалт бас үр дүнтэй сайхан уулзалт болж байна. Зээлийн иргэн төлөлтөөр нь эргээд ирэх юм гэж хэлж байгаа чинь тэгэхээр өнгөрсөн онд хичнээн дөрөвний зээлийн иргэн төлөлт юу нэг яг нь зээлийн иргэн төлөлтийн юу бол 30 орчим тэрбум байгуул үзэнтэй олгож байгаа. Энийг бол би төхөн нэмэгдүүлэх энэ чиглэлийн ажлуудыг хийж байна. За сангийн яамнаас бол үндсэндээ өмнөх жилүүдийн одоо дунджиг байрч 54 тэрбум ордогдсон байна. Экспорт гэдэг нь төрөл хэлж байгаа. Экспорт гарах бичиг баримтын асуудал үүсгэж байгаа юм. Дээрээс нь одоо гадаад улсын компанитай холбох одоо маркетинг ч юм уу бүсэл зүгээр дэмжлэг үзүүлэх боломжтой юм.
мэдээч эргэн чиглэлийн ажлууд угаасаа хэрэгжилж байгаа. Гадны олон одоо цэцлэн арга хэмжээний үйлс дээр үндсэндээ оролцдог. Дотооддоо ч гэсэндээ одоо Монгол мал хөтөлбөр за мөн одоо бас экспортын олон ажлууд бол хийж байгаа. Одоо энийг бол арай тийм шин төвчнөөр гаргах энэ чиглэлийн ажлууд бас одоо хийгдэх боломжуудаас гарах болов уу гэж бодож байна. Монгол Улсын засгийн газраас бас одоо ойрын 2025 оны хүртэлх энэ одоо хугацаанд аялжуулчлалыг дэмжих чиглэлөөр зарласан. Одоо энэ утгаараа бол үндсэндээ аялжуулчлалыг одоо дагсан манай одоо жижиг бизнесийн үйлдвэрлэгчдийг одоо үндсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг бас судалдаа авах энэ чиглэлийн юмнуудыг бас бид тохон хамтран ажиллах юм боломжууд бас гарч ирэх болов уу гэж бодож байна. За өнөөдрийн уулзсан дээр бас нэг шин бас одоо шинэ гэжтэй ер нь урд нь ч гэсэн яригддаг байсан. Ийм одоо хэрэгжүүлж болох үс ийм одоо санаачлах нь бол Монголд маш олон одоо худалдааны төвүүд үйлдвэр санаад явуулж байна. А тэгтээ яг одоо яг зөвхөн Монголд одоо үйлдвэрлсэн энэ чиглэлийн одоо бүтээгдэхүүн үйлчлэгнүүдийг одоо худалдаалдаг ийм одоо нэг шин захтай болох шинэ үйлчлэгийн төвтэй болох санаачлалуудыг манай бизнес эрхлэгчид манаас гаргаж байна. За өмнөх онуудад бас бизнесээ эхлүүлээ зээлээ аваад амжилттай явж байгаа бас үзэсгэлэнгүүдтэй бас танилцлаа. Үнэхээр бас одоо бас өөрөх өстийнхөө хэмжээндээ ажлын байрны нэмэгдээд үйлдвэрлэл нь өргөжөөд сайн үр дүнгууд гарсан шинэ бас байна. А зарим нь хөвд төлөв ковидтэй холбогдлолтой ийм асуудлуудс тулгарсан байна. Тэгэхээр нийтлэгтээ бол эдгээр одоо бизнес эрхлэгч нараа бүгдийн нэг дор төвлөрүүлсэн. За тэгээд түрээсийн болон одоо тодорхой таатай юм нөхцөлийг одоо олгосон. Ийм одоо худалдааны төвийг одоо бий болгож өөрөө ч нэлдгээр түүнийг одоо сурч хэвчлэн одоо таниулж энгийн иргэдч гисэндээ заавал одоо өөр гадны улс юм биш Монгол одоо бүтээгдэхүүнээ хэрэглэх сонирхолтой энгийн иргэд залуучууд маш олон байгаа. Тэр одоо бас одоо маркетингийн зохицуулалтыг бас хийх боломжууд бас бүрдэх юм байна гэж одоо өнөөдөрс бид хөө ярилцж байна.